Хай, за өнөөдөр Дөлгөөн нь болохоор найзуудынхаа асуусан асуултанд хариулах болно. За, надад нэг нийтдээ 14 асуулт байгаа. Тэгээд зарим нь жоохон юу ер нь байхгүй, ер нь тийм байдаггүй гэд байдаггүй те, би ер нь тэгж үзээгүй гэж хэлж магадгүй шүү за юу. За, нэг төрсөн өдөр. Аа тий, 10 сарын 4 өөрийнхөө төрсөн өдрийг мартчихсан биш бүр. Яхаараа мартчихдаг. За, хоёр дуртай YouTuber гэнэ үү? Миний дуртай YouTuber одоо юу юм бэ? Чами юм байна. За, гурав дургүй YouTuber ээ. Дургүй YouTuber. Ер нь хэдэн л YouTuber үзэж байсан. Аа, тэгэхдээ Түшиг ах гэхээр Түшиг ах хэн. Тэгээ ер нь мэдэхгүй байна. Ер нь тийм их дургүй YouTuber гэж ер нь тэгж бодож байгаагүй юм байна. Сайн найз гэнэ үү? Миний сайн найз бол тэгэл топ 3 найзаа хэлье за юу. Хонгор Зул, тэгээд Мчидмаа МК гэдэг нэг найзууд байгаа. Яагаад Хонгор Зул гээд хүүхэд яасан бэ гэхлээр манай тэр хүүхэд би хөл бөмбөг тоглохдоо жоохон тиймэрхүү байсан байхгүй юу. Тэгээд надаа ингэж тэгэн тэгэн ингэнэ гээд тэгээд зөвлөж байсан. Мичидмаа гэд хүүхэд маань бол надтай хамт чатарт явдаг. Тэгээд ер нь бол миний мэдэхгүй юмыг зааж тусалдаг болохоор тэгэл би сайн найзтай бас авчт юм уу. МК гэд хүүхэд маань бас нэхмэлд явдаг байхгүй юу. Бид хоёр хамт явдаг. Тэгээ бас мэдэхгүй чадахгүй юм маань бас зааж өгдөг юм аа. Эм нэнди ирдэн шүү за юу. МК гэд ховчлоод хэлчихдэг юм уу. За, дургүй өнгө нь үү? Цагаан. Яагаад вэ гэвэл цагаан өнгө чинь ер нь ихэнхдээ ашиглагддаггүй өнгө шүү дээ. Гэхдээ яг хөө string дээр төсөөлж хэлэх юм бол ашиглана л доо. Гэхдээ одоо бичгийн цаасан дээр тэр string-ийг явах юм бол яг адилхан гардаг шиг. Тийм string бол ер нь хэрэгтэй. Гэхдээ хар цаасан дээр хар цаасаас бусдан дээр нь ер нь бол цагаан өнгө гардаггүй шүү дээ. Тийм болохоор ер нь тийм их цагаан өнгөнд дургүй, дуртай биш. За, нас гэнэ үү? Миний нас болохоор 9. Тийм насаар бол 10-тай. Насаа бол мэднэ. Дуртай амьтан гэнэ. Миний дуртай амьтан бол туулай, аймар гоё хөөрхөн идүүтэй. Би тэгээд шар хагалаад юу аваарай гээд туулай аваарай гэсэн аахгүй би тэгээд 6 шараас 6 нь хагалах хэрэгтэй гэдэг байхгүй. Тэгээд би тэрэн дээр зөвхөн 5-ын л нэгэн дээр нь бүр шал хазгай болсон байхгүй юу. Тэгэл туулай авч чадаагүй дээ. Дуртай юу нү хамтлаг гэнэ ёо. Дуртай хамтлаг маань болохоор Blackpink. Дургүй хамтлаг гэж ер нь байхгүй дээ. Гэхдээ та нарын хувьд бол байдаг л байх л та тий. Би юу тийм их хамтлагийн юмнууд үзээд байдаг болохоор ер нь бол сайн мэдэхгүй л. Crush. Ер нь crush мраш гэж юм байхгүй. За, дуртай дуу гэнэ үү? А Б Ц А Б Ц А Б Ц гэдэг дуу. Дуртай бүжиг гэнэ үү? Ер нь шинэ жилийн бүжигнүүд юм болов уу? Эсвэл юуны бүжиг гэж магадгүй. Blackpink-ийнх. Ер нь ихэнх юм дээр нь Blackpink-ийн юмнууд байгаа байхгүй. За, дуртай амттан гэнэ үү? Миний дуртай амттан болохоор юу? Гэхдээ жоохон Дубай шоколад тренд болоод байгаа л даа. Гэхдээ жоохон амсаж үзээгүй. Тийм болохоор ер нь мэдэхгүй байна. Миний хамгийн дуртай амттан бол болохоор Бомпарагийн чихрүүд. За, 14 дургүй амттан гэнэ үү? Би ер нь дургүй амттан гэж ер нь бодгоогүй юм. Гэхдээ нөгөө нэг сонин перц мерцтэй печень гээд байдаг штэ. Зүгээр перцтэй печень би идчихсэн байхгүй юу? Тэгээ би. Тэр аймар сонин. Тэгээ би зүгээр идэхгүй хаясан шүү. Тийм болохоор ер нь тэгээд дургүй амтан маань бол тэр л байж таарлаа. За, одоо ингээ миний 14 асуулт маань ингээд дуусчлаа. Та нар лайк болон subscribe дараарай. Баяртай.